Эхлээ эрхэмлэн дээдлэх бичиг соёлын дурсгалаас сурчлах зорилгоор жил бүр зохион байгуулагддаг үндэсний бичиг үсгийн баяр арга хэмжээ энэ сарын 1-ээс 6-ны өдрүүдэд улсын хэмжээнд зохион байгуулагдаж байна. Энэ удаагийн арга хэмжээ үндэсний бичиг үсэг тусгаар тогтнол өрөөтэй явагдаж байгаа бөгөөд баярын хүрээнд Монгол хэл соёлын судалгааны асуудлаар их эрдэм шинжилгээний хурлууд, монголчуудын бичиг үсгийн түүх, соёл уламжлалыг харуулсан цуврал үзэсгэлэнгүүд, уншигч эрдэмтдийн уулзалт хэлэлцүүлэг болон үе үеийн бичиг үсгийн тухай эрдэмтэн мэргэдийн бүтээл төрөвлийг олон нийтэд сурчлан таниулах төрөл бүрийн арга хэмжээг шат дараатай зохион байгуулж байна. Монгол үндэсний бичиг үсгийн байрыг улс орн дээр тэмдэглэх зарлиг, ерөнхийлөгчийн зарлиг 2003 онд гарсан. Тэгээ ер нь бол яг жил жил тэмдэглэдэг янз янзын хэлбэрээр. Гэхдээ одоо энэ өргөн хүрээтэй болж чадахгүй л байгаа гэсэн. Энэ жилийн хувьд бол манай боловс орсон шинжилгээ спортын сайд тодорхой хэмжээний төсөв зардал төсөвлөөд тэгээд манай засгийн газрын хэрэгжүүлэх агентлаг энэ арга хэмжээг хэрэгжүүлэхээр ингээд улс орн дээр ажил өрнүүлж байна. Зөвхөн одоо өнөөдөр бол нээлт нь эрдэмчилгээний хурлаар эхэлж байгаа. Цаашаа үргэлжлээд аймаг орон нутаг сумын төртл одоо энэ бичиг үсгийн баяраа тэмдэглэх чиглэл чиглэлээр арга хэмжээнууд явагдаж байгаа. Би бол бодохтой монголчууд тэмдэглэдэг баяр маш олонтой. Тэгэхдээ тэр дотроос хамгийн одоо бахархалтай өгөөд монгол гэж өөрийгөө бодож байгаа хүн бүхний омогшил төрсэн баяр болж л тэгээд баяр нь ямар нэгэн мэдлэг мэдээлэл хөрмтлөгдсөн бичиг үсгийн одоо өв соёл болсон гайхамшиг бичгийн талаар ийм л баяр болоосой гэж одоо бид нэр хүсэж байна. Мөн үндэсний монгол бичгээ хойч үедээ өвлүүлэх түүх соёлоороо бахархах үзлийг дэлгэрүүлэх зорилгоор үндэсний бичиг соёлын уралдаан монгол бичгийн улсын төрөлцөө олимпиад уран бичлэг тэргүүний уншигч зөв сайхан бичгтэн шалгаруулах уралдаан сургалтуудыг орон даяар явуулж байгаа юм байна. Эхлээд бичиг соёлоо үндэсний хэмжээнд сурчлах үндэсний бичиг үсгийн баяр 2018 арга хэмжээ өнөөдөр уран зургийн галерейд болж байгаа үндэсний бичиг үсэг өв соёл хэрэгцээ сэдэвт эрдэм шинжилгээний хурлаар эхэлсэн байна. Харин албан ёсны нээлт энэ сарын 4-ний 11 цагт үндэсний номын санд болно. Баярын арга хэмжээний хүрээнд зохион байгуулагддаг уламжлалт бичиг соёл үзэсгэлэн өнөөдөр 17 цагаас нээлттэй хийх юм байна. 10 жилдээ зохион байгуулагдаж байгаа тус үзэсгэлэнд Оросын холбооны улс, Бүгд Найрамдах Хятад Ард Улс, Франц улс болон Улаанбаатар хот орон нутгийн нийт 60 бүтээл 60 уран бүтээлчийн бүтээл дэлгэдэх юм байна. Мөн бичиг соёл 2018 үзэсгэлийн каталогыг гаргаж олны хүртэл болохгоор төлөвлөжээ.